сайн байцгаана уу? Очрол сургалтын төв шинэ залуу нэгтлэн бодогчтой зориулсан онлайн сургалт эхэлж байна. За тэгэхээр өнөөдрийн хичээлээрээ та бүхэндээ захимаар илгээх тайлангуудын талаар танилцуулна. За тэгэхээр захимаар илгээх тайлангуудыг дотор нь 3 ангилаад байгаа. Санхүүгийн, татврын, даатгалын гэдэг. За энэ тайлангууд маань бол 3 өөр байгууллага руу явдаг. За санхүүгийн тайлан байна. Хаашаа хөхөр санхүү төрийн сангийн хэлцүү, сангийн яамны дүүргүүд дээр төрийн сангийн хэлцээ гэдэг чинь тийш явна. Харин татврын тайлангууд дүүргийнхэн татврын хэлцээ ингээд нийгмийн даатгал руу 3 өөр тайлан. За санхүүгийн тайлан нь дотроо А, Б гэж 2 маягтай байдаг байна. За жишээ нь А маягт нь бол ийм маягтай байна. Энийг А маягтан дээр ямар тайлангаа явах вэ? Жилийн тайлангаа явах вэ? А маягтан дээр тайлагдаг байгаа. Харин удирлуудын тайлангаа явах Б маягтан дээр тайлагдаг. За тэгэхээр захимаар илгээх сайтын энэ дээр очиж E-Balance гэж юм сайт байгаа. E-Balance тэгээд цэг маф цэгэмэн гэдэг ийм сайт. За энэ сайттайгаа ерөнхийдөө танилцах хэрэгтэй шинэ залуу нэгтлэн бодогч одоо ажил эхэлж байгаа. Энэ сайтын яг доод хэсгээр нь ямар юу гэхээр ерөнхийдөө санхүүгийн тайлангийн маягтууд байна. За тэгээ санхүүгийн тайлангаар харгачлаар бүгд нөгөө дөрөв дотор нь байдаг дөрвөн тайлан дээр ингэж энэ мөр дээр ийм юмнууд бичнэ гэдэг тайлбарсан байдаг байна. За тэгэхээр энэ АБ маягт байна. АБ маягта жилд хэдэн удаа хийх вэ гэдэг ингээд. За тайлбарын ихэр яах нь юм асуудал гарнаа хагас жилээр. За манай хагас жилээр илгээх үгүй юу гэдэг ингээд асуудлууд гардаг. Энэ хөдөө сангийн яамны сайтн дээр бүх байгууллагууд хагас жилээр тайлан хийхдгээр ингээд цаана програм гараад ирнэ. Тэгэхээр яах вэ? Манайх хийх юм байна гэж шууд илгээчих бол болохгүй. Яах вэ гэхээр манайх энэ хагасчлаар илгээгдэх байгууллагуудын яах нь юу шаардлагыг хангах нь гэж үзжээж яах нь тайлангаа илгээх ёстой шүү. За тэгэхээр жилд нэг удаа илгээж болно. Нэг удаа илгээнэ, нэг удаа. За 2 удаа илгээдэг бас байгууллагууд байх нэ. 2 удаа. За энийг яаж мэдэх вэ гэж байгаа. Энийг яаж мэдэх вэ? За тэгэхээр жилд нэг удаа илгээдэг байгууллагууд нь яхан жижиг дунд аж ахуй нэгжүүд нь яхан жилд нэг удаа илгээнэ. Харин том аж ахуй нэгжүүд нь 2 удаа илгээнэ гэдэг ингээд заасан. Энэ ямар заалттай гэхээр сангийн сайдын 41-р тушаал гэж байгаа. Энэ дээр юу хэлсэн байх вэ гэхээр за аж ахуй нэгж байгууллага шалгуур үзүүлэлт гэж байгаа. Тэр нь яг хөрөнгийн хэмжээ 0.5 тэрбум төгрөгнөөс дээш бол за борлуулалтын орлогын хэмжээ 1.5 төгрөгөөр дээш бол том аж ахуй нэгж гэсэн ангиллалд хамруулнаа гэж заагаад өгсөн. За тэр хүрт саяны энэ хоёр хүртэлх хэмжээтэй байх юм бол жижиг дунд аж ахуй нэгжээ гэж заагаад өгсөн байна. За тэгвэл нэгтлэн бодох бүртгэлийн хуулийн дээр энэ хоёрыг бас заасан байна. Нэгтлэн бодох бүртгэлийн хуулийн 4-ийн стандартууд гэдэг хэсгийн 4-ийн 1-ийн 2 дээр жижиг дунд аж ахуй нэгж байгууллагын санхүүгийн тайлангийн стандарт гэдэг ингэ заасан. За тэгвэл нөгөө 2 илгээдэг байгууллагууд маань юу яах вэ гэхээр 4-ийн 1-ийн 1 гэж яах нь. Санхүүгийн тайлангийн олон улсын стандарт уу. За энийг мөрдөх байгууллагууд нь яах вэ гэхээр 2 удаа илгээнэ гэж заагаад өгсөн. За тэгэнгүүтээ одоо нэг хөрөнгийн хэмжээгээр жижиг том гэдээ ялгасан шүү дээ тийм үү. Тэгвэл хөрөнгийн хэмжээ хамаарахгүйгээр яах вэ гэхээр нэгтлэн бодох бүртгэлийн хуулийн тусгай зөвшөөрлөлтөй аж ахуй нэгж байгууллагууд байдаг байна. За тэр нь болохоор 4-ийн 2-ийн 1-ээс 4-ийн 2-ийн 7-г байх яах нь шаардлагыг хангах аж ахуй нэгж байгууллагуудных нь санхүүгийн тайлангаа жилд 2 удаа илгээнэ. За жижиг дунд аж ахуй нэгжүүдийн яах вэ? 1 удаа илгээнэ гэдэг ингээд заагаад өгсөн байгаа. За тэгэхээр энэ ялгаа яах нь хуулийн дээрээс их дэлгэрэнгүй орно. За тэгээд хичээлүүд дээр бол яах нь энэ очрол сургалтын төв хуулийн хичээлүүд дээр бас дэлгэрэнгүй заагдаад явах байгаа шүү. За одоо татврын тайлан дээр оръё. За татврын тайлан дүүргийнхэн татвар дээр тайлангаа илгээд за илгээхдээ E-tax цэгэмэн сайтаар яах нь тайлангаа илгээнэ. За тэгвэл татврын за голцлон илгээдэг татврын 3 төрлийн тайлан байгаа. За Монгол улсын төсвийг бүрдүүлж байгаа татвар ер нь 29 төрөл байгаад байдаг. Энэ дотроо яг 29 төрлийн төлбөр, хураамж, татвараас бүрдээд байгаа шүү.
За тэгвэл үндсэн илгээдэг 3 тайлан нь болохоор ТТ 02 гэж тайлан байна. ТТ 11 гэж тайлан байна. ТТ 03 гэж тайлан байна. За энэ маягтуудын дугаараар яриад байна. Тэгэхээр ТТ 02 нь ямар тайлан байв гэхээр аж ахуй нэгжийн орлогын албан татврын тайлан. Энэ нь хувь хүний орлогын албан татврын тайлан суутхан. За энэ болохоор нэмэгдсэн өртгийн албан татврын тайлан гэдэг ийм 3 тайлан байна. За тэгвэл энэ жилд бас илгээх хугацаанууд нь өөр байгаа. За жишээ нь аж ахуй нэгжийн орлогын албан татврын тайлан болохоор жилд за нэг удаа илгээдэг байгууллага байна. Нэг удаа. За 2 удаа илгээх байна. 2 удаа илгээх. За 4 удаа илгээх юм байгууллагууд байна. Тэгэхээр аж ахуй нэгж яах нь энэ 3-ын алинд нь хамаарагдах вэ гэдгийг бас яах нь мэдэж болно. За тэгэхээр нэг удаа илгээх байгууллагад нь ямар байгууллага орох вэ гэхээр аж ахуй нэгжийн орлогын албан татврын хуулийн 29-р зөвлөл гэж байдаг. Энэ дээр юу аах вэ гэхээр хэлбэршүүлсэн горим үрдэх аж ахуй нэгж байгууллагуудаа гэд нэг удаа илгээнэ гэд хуулиндаа заагаад гисэн. За энэ 2019 оны 3 сарын 22-ны хуулиар баталсан хуулинд яах нь нэмэлт өөрчлөлтөөр орж ирсэн юм хууль байгаа. Тэгээд 20 оны 1 сарын 1-ээс хэрэгжинэ гэд. За энэ юу гэж заасан байдаг гэхээр нийт борлуулалттай орлогын хэмжээ 50 сая төгрөг хүртэлх гэсэн байгаа шүү. Аж ахуй нэгж байгууллагууд хэрвээ 3 дугаар улиралдаа багтаагаад төсөлтөө өгөх юм бол яах нь дараа оноос хэлбэршүүлсэн горим шилжинэ. За энэ хэлбэршүүлсэн горимын гол шин чанар нь юу вэ гэхээр борлуулалтын нийт орлогоосоо зардалтай гасгуугаар татвараа төлөх боломжтой. За нийт орлогоосоо гэхээр яах нь өндөр гарах юм шүү гэж бодож магадгүй. Тэгвэл яах нь вэхээр нийт орлогын 1%-аар яах нь жилд нэг удаа тайлан өгдөг байгаа шүү. За тэгэхээр энэ яах нь хэлбэршүүлсэн горим буюу за аж ахуй нэгжийн орлогын албан татврын хуулийн 29-р зүүдийн 1-дээр хэлбэршүүлсэн горимын талаар бичсэн байгаа. 29-р зүүдийн 13 дээр хэзээ илгээх вэ гэдгийг бичсэн байдаг байна шүү. За тэгвэл одоо 2 удаа илгээх байгууллага нь ямар байгууллага байх вэ гэхээр аж ахуй нэгжийн орлогын албан татврын бас хуулиндаа юуг заасан байх гэхээр 6 сая төгрөг хүртэлх борлуулалтын орлого, ногдуулах орлоготой шүү. За энэ ногдох орлого биш байна шүү. Ногдуулах орлого нь 6 тэрбум хүртэлх яах нь орлоготой аж ахуй нэгж байх юм бол яах нь тэгэхээр жилд 2 удаа тайлангаа илгээнэ. За 7 сарын 20-ны дотор 2 сарын 10-ны дотор гэж 2 хугацаа байна. За энэ нь болохоор 26-гийн 2 удаа илгээдэг нь 26-гийн аж ахуй нэгжийн орлогын албан татвар 26-гийн 2 дээр бичсэн байдаг байна. Энэ байгууллагуудыг. За 4 удаа илгээдэг байгууллага байна. 4 удаа илгээдэг. Энэ нь болохоор яах вэ гэхээр 6 тэрбумаас дээш 26-гийн 1 дээр шин хуулиа орж харна шүү. За тэгэхээр энэ дээр нь ард нь бүр дэлгэрэнгүй хичээ. 6 тэрбум дээш гэж дээш. За энэ болохоор 6 тэрбум хүртэлх гэдэг. Хүртэлх. За энэ болохоор хэлбэршүүлсэн. Хэлбэршүүлсэн. За ийм 3 төрлийн яах нь аж ахуй нэгжийн тайлангаа илгээнэ. За хууны орлогын албан татврыг яах вэ гэхээр улирал бүр илгээдэг байгаа 4 удаа. За энэгээр нөгөө сургалтын төвийнхаа хичээлүүд дээр энэ тайлангууд ерөнхийдөө дэлгэрэнгүй заагаад явнаа. Нөөтийн тайланг 12 удаа сар болгон илгээдэг тайлан юм байгаа маа. Сар болгоны 10-ны дотор илгээнэ. За нийгмийн даатгал. За энэ даатгалын тайлан дотор нийгмийн даатгалын эндээ 8 эндээ 7 гэдэг маягтаар ингээ хийгдэж явдаг байна. Нийгмийн даатгал. За нийгмийн даатгал нь болохоор энэ даатгал. Энэ даатгал цэг имэн сайтаар илгээгддэг байгаа шүү. Энэ даатгал юм байна. За нийгмийн даатгалын үндсэн эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал гэсэн хоёр хэсгээс бүрдсэн байгаад байгаа. За тэгээд бас 12 удаа илгээнэ 5-ны дотор. За тэгээд дараа